Он гарсаар Улаанбаатар хотын хэмжээнд 112 дээрмийн гэмт хэрэг цагдаагийн байгууллагад бүртгэгджээ. Энэ нь нийт гэмт хэргийн 20.3% эзэлсэн байна. Ялангуяа өөрөө хөдөлмөрлөж мөнгө олохоос залхуурч галт зэвсэг ашиглан их мөнгөтэй болох шунхаас эдлэр банк дээрэмдэх хэрэг 2015 оны 12 дугаар сараас эхлэн нийслэлд хэдэд бүртгэгдсэн байна. Тухайлбал Баянзүрх дүүргийн 7 дугаар хороо 97 дугаар сургуулийн хажуугийн төрийн банкнд тоос 8 маркын буу барин нэвтэрч ажилчдыг нь сүрдүүлж 2 сая төгрөгийг дээрэмдсэн этгээд өрөнд орчхойд өрөө дарахаар инхүү дээрм эргүүлжээ. Цагдаагийнхан банк дээрэмдсэн этгээдүүдийг илрүүлэн саатуулсан ч хаамл дүрх барилах капитал банкыг дээрэмдэн 14 сая төгрөгийг авч цугцсан этгээдийг одоо хүртэл барайгүй эрен сорулж алж байгаа юм а. Одоо галт зэвсэг хэрэгэлсэн банк мөнгө төвлөрсөн газруудад товтлож байгаа энэ эргүүдийн эзлэгчийн бас нодлонгийн мууяс өссөн юм үзүүлэлт байна. Өнөөдрийнхөө өөрийнхөө амьдарч байгаа амьдралд сэтгэл хангалуун байж чаддгүй, элийн үгийг хүссэн амар хэлбэрээр амьдрах гэсэн юм улсууд байгаа. Хулгай худал энэ насны бузар эцэст нь хамгийн бугагчаар хулгай хийж бусдын эд хөрөнгийг дээрэмдсэн этгээдүүд хизээ нэгэн цагт баригдаж хариуцлага хүлээнэ. Иймээс хар мөртэй хулгай дэрмийг үлдэх биш өөрсдөө хөдөлмөрлөө гэж цагдаагийн байгууллага зөвлөлөө. Учир нь галт зэвсэг барин бусдыг сүрдүүлж дээрэмдэхээс гадна өөрийгөө хамгаалах чадваргүй ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын гар утас эзүүлсийг худал ярьж дээрэмдэх хулгайлах хэрэг их гарах болжээ. Бага насны ерөнхий боловсролын сургуулийн ахлагангийн хүүхдүүдийн үнэтэй гар утсыг булаах булаах дээрэмдэх ийм хэрэгүүд байгаа. Банк дээрэмдсэн хэрэгүүдийг сөхвөл 2015 оны 12 дугаар сард Сонгон архин дүүрэг 18 дугаар хороо буюу 5 шарын BSB-тэй байранд барилах. Худалдаа хүчлийн банкны салбарт ингэртэй JP гэсэн бичигтэй юудэнтэй цайвар саарал цамц хармаасаг зүүсэн шар канттай улаан өмд ажлын цагийн бэлэттэй гарбуутай. Хоёр дахь нь ингэртэй JP гэсэн бичигтэй юудэнтэй хар саарал цамц хармаасаг зүүсэн шар канттай улаан өмд ажлын цагийн бэлэттэй хар үржүүлсэн хоёр амтай тайрсан буутай 170-аас 175 см өндөр туранхай биетэй үл таних хоёр залуу нэг удаа хий буудан сефэндээсэн 423 сая төгрөг дээрэмдсэн юм а. Гэмтэтгээдүүдийг бүгдийг нь баримтуулж саатуулсан байна. Дахин өнгөрсөн 7 хоногийн пүрэв гарах Сонгон архин дүүргийн 15 дугаар хороонд байрлах худалдаа хөгжлийн банкны салбарт юудэнтэй улаан цамц хар богино хүрм хар өмд хараалга хүйцтэй гартаа урт буу мэцүүлэг давуугаар ороож барьсан эрэгтэй хуурж ирээд мөнгө нэхэж байгаад гарч цугтаас эрг гарчээ. Чингэлтэй дүүргийн 2 дугаар хороо Наранцэн ламбардыг өнгөрсөн сарын 5-ны өдөр масктай хоёр эрэгтэй хүн дайраа орж тус ламбардыг ажилуулдаг иргэн энийг буугаар хий буудаж айлган сөрдүүлж 800 сая төгрөг дээрэмдсэн эргийг иргэн А нар бүлэглэн үлджээ.